Next Electronics-аас би хорооллын салбараас нь 2018 оны 12 сарын 9-ний өдөр хоёр давхрын, одоо яг энэ дээдлийн заалны хоёр давхарт плитка худалдаж авсан. Тэ анх шинэ байр, манайх байраа солио шинэ байранд ороод, тэгээд энэ дээдлийн юунаас энэ 2 3 газраар энэгээр явсан л да. Тэгээд танай энэ дээрээс бүр буцаж ирж аваад, тэгээд сонгож авсан. Тэгээд сая энэ сумгчилээд энэ хоёр суглаа орсч, тэрний хоёр суглааны нэг нь тарсан. Би өөрөө машинтай, тэгээд бүр энэ машин, би эхнэртэй машин авчихыг амар хүсэж мөрөөдөж исэн. Тэгэл ойрын хугацаанд машин авч өгөндөө гэж бодож исэн. Манай эхнэр маань жирэмсэн болохоор ямар ч байсан өргөтөн ч юм уу төрхөөс нүгэн би машин авч өгнө гэдэг тийм бодолтой байсан. Тэгээд Next-ийг би өмнө зүгээр бараа бүтээгдэхүүн хямдхан, бас тэгээ чанартай бараа бүтээгдэхүүн нийлүүлдэг гэдгээр нь сонгосон. Гэхдээ би энэ хавийн дэлгүүрүүдээр зөндөө явж үзсэн, надад таалагдсан Next-ийн бараа байсан. Тэгээд өмнө нь бас би Next-ээс 5 доллар очиж исэн. Тэгээ гэхдээ суглаанд би ер нь тийм итгэл байдгүй байсан байна. Тэгээ яг ингээд намайг машинтай явж байхад залгаад, чи суглаанд очичлоо гэж манай найз хэлэнгүүт нь тэрдээ би ерөөс итгээг байхгүй. Тэгээд Facebook-ээр миний нөгөө хоцсон регистрийн дугаартай юу юм аа бичлэг зургийн маань явуулаад, тэгэнгүүт л тэрэндээ тэгж л итгэсэн. Тэгээ гэртээ хараад бичлэгээ нухраг ууцсан чинь яг миний регистртэй миний юу гараад ирэнгүүт нь тэргээр бөөн баяр болоод, тэр өдөр бол тэгэл ер нь юу болсноор мэдгүй байсан шүү дээ. Тэ. Тэгээ Next-ийнхэндээ бас ийм зөв шударга үнэн явуулдаг. Ингээд суглааг яг үннээр нь явуулсан бодтой ийм юу байдаг гэдгийг харуулж чадсанд баярлалаа. Бас би үнэндээ надад бол итгүүлж чадсан. Би бол бусд үе өөр суглаа муглаанд би үнэндээ итгэдэггүйс, Next-ийн суглаа бол үнэндээ бодит үнэн байдаг юм гэдгийг л харж одоо ацтан боллоо доо. Баярлалаа Next-ийнхэндээ, та бүхэндээ ажлын өндөр амжилт хүсье. Яг юм сайхан машинтай болсондоо баяртай байна. Үнэн байдаг юм биш үү?